За энэ хуулийг хилцгийг бол дэмжиж байгаа маа. Яг хэдэн асуулт байна. Ер нь бол бид нар бол энэ казино байгуулах цаг хугацаа нь бол ер нь бол болцсон. Ер нь мөлөнд дээрч байгуулах хэрэгтэй байсан баг. Яг нэгдүгürt бол яг нийгмийн эдийн засгийн нөлөөллийн ер нь судалгаа хийгдсэн талаар тодруулмаар байна. Яг эдийн засгт ямар ямар эрэг нөлөөлүүд гарч ирэх вэ? Хоёрдугаарт уг нь энэ казиногийн үйл аялал жуулчлалыг бол яг аялал жуулчлалыг би өөр ахлаад байгаа юм. Тэгээ энэ дэр Open Sky-тай холбоотой энэ зохицуултууд харагдахгүй байгаа юм л та. Тэгэхээр бид нэг нэлен том хэмжээний хөрөнгө оруулалт татчихдаг. Нөгөө жуулчт нь наашаа орж ирэх гэхээр энэ нислэг нь үнтэй гэсэн нэлен юмуд яригддаг. Тэгээ одоо Роснефттэй ярьж байгаа л энэ чи одоо нөгөө түлшний үнийг бууруулна гэл тогтоол мохтоол хууль мөлд өөрчлөлт орсон мөртөө билетний үнэ буурахгүй байгаа штэ. Тэгэхээр энэ дээр энэ нислэгийн юун дээр энэ Open Sky болгоод энэ чөлөөтэй болохгүй либералчлалыг өгөхгүй бол болохгүй л байгаа юм л та. Тэгвэл Open Sky хийгдэн гэж яригчаас тэгээд тэр нь одоо айлх хуулиар яаж зохицуулагдахыг тодруулчмаар байна. За, дээрэс нь нэлээд өндөр шалгуурт юм ба штэ. Сайтай тийм ээ. Тэгэхээр энэ дээр яг энэ нөхцлөөр энэ орж ирэх аж ахуй нэгжүүд нь хэр их байт юм бол та яг нь уулзалт дээр хийж үзсэн үү? Манай энэ тавьж байгаа нөхцлүүд энэ өндөр талтаа орч чинь үү? Эсвэл одоо байдаг л тэр зарчмын дагуу явагч чинь үү гэдэг нэг асуулт асуумар. За, мөн нэлэнхүүдийн чинь тэгэл бараг зөвшөөрлийн хувьд нэлээд холбоотой байна л та. Тэгээ энэ тал дээр бас яг хуу яг сонгож шалруулалтын хэсэг нь бол журмаар зохицуулна гэсэн юм байна. Энийгээ сонгож шалруулалтын журмыг нь яг хуу одоо зөвшөөрлийн хуулиар бол журмаар зохицуулах боломжгүй байгаа. Тэгээ энийгээ болж бол хуулинд нь сайн шигтгэд оруулвал гэдэг санал бас гаргачмаар байна. За, сүүлийн асуулт болохоор энэ хилийн бүсүүдэд одоо таны сая ярьж байгаа тэр бүр нуурч гэдэг юм уу, замын үүдч гэдэг юм уу, тэр зэгүүд төр аль нэг дээр нүг нь хамттан шидэ явцсан бол уг нь зүгээр байсан болоо гэж бодсон юм. Ягаад гэхээр тэр чинь бол тэр тухайн орн нутагт амьдэрдэг урд төршин иргэд чинь бол виз авахгүйгээр одоо цагаан ууцаар орж ирэл тоглоол одоо манад бас ингээд мөнгөө төшөөгд яваад байх боломжтой байсан юм биш үү гэж харагдаад байгаа юм л та. Тэгэд энэ асуултууд дээр хариулт авч тодруулъя да. За, гişгэгийн Нямбатар сайд хариулъя. За, баярлалаа. Бид нар мэдээч хэрэг нэгдүгürt эдийн засгийн өргөжийг бодит мөнгө илэрхийллээр шууд тусгай зөвшөөрөл олгохдоо Монголд орулж ирэх бодит хөрөнгө оруулалтын хэмжээг тавьчихаа. За, үүнийгээ дагаад энэ үйл ажиллагааны орлогоос бид нар 40% татвар ногдуулнаа. 7 хоног болгон нөгөө одоо хяналт шалгалт татврын манай үндэсний татврын алав татруудаа хурааж яана гэдэг ийм агуулгаар орж ирж байгаа. Энэ бид нар яг урдаас одоо манай улсад байгуулагдах казиногийн одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа казиногоор жилд тэтэс доошгүй жуулчин орж ирнэ гэдгийг урьдчилан тооцоолоход нэлээ хүндрэлтэй байгаа. Таны хэлдэг Open Sky гэдэг энэ зарчмыг засгийн газар угаасаа л дэмжиж байгаа. Таны ахалж байгаа аль жуулчлалын тухай хуулийн хуулийн дотор аль жуулчлалыг дэмжих сан байгаа. Аль жуулчлалыг дэмжих сан нь Монгол улсад ирж байгаа иргэчийг эргүүлэхэд иргэний нисхийн байгууллагуудад дэмжлэг үзүүлэх гэдэг ийм агуулга шууд туссан. Өөрөөр хэлбэл казиногийн орлогоос 40% төвлөрсөн орлогоос тодорхой хувийг таны ахалж байгаа аль жуулчлалыг дэмжих санд төвлөрүүлээ. Аль жуулчлалыг дэмжих сан нь нэгдүгээр дэд үтсийн асуудал, хоёрдугаар юуны нааша ирж байгаа агаар иргэний агаарын тээврээр ирж байгаа хүмүүсийн судал дээр нь тухайн одоо иргэний нисхийн байгууллагуудад дэмжлэг үзүүлэх ийм агуулгаар ирүүлье. Монголд ирэхэд хамгийн хямд ирсэн хойноо саатаж үзэж харах юмтай болох энэ зарчим аль жуулчлалын хувь болон энэ бусад дагалдуулан өргөн барьж байгаа гурван хууль дээр үндсэндээ орж ирж байгаа л гэсэн агуулгыг ойлгооч л гэж хэлэх гээ. Дээр нь сая Монгол Улсын Засгийн газар нийтдээ 64 улсын иргэнийг Монгол улсад одоо визгүй зорчих улс орны ангилтад оруулсан. Дээр нь нэмээд тодорхой тооны улсуудыг цахим визээр ирэх тэр боломжийг нээж өгсөн. Дээр нь нэмээд хил орчмын бүлэг жуулчдыг визгүй нэвтрүүлэх ийм хууль эрх зүйн орчныг бий болгосон. Одоо энэ нөгөө after covid гэх юм уу, post covid гэх юм уу, энэний дараа одоо эффектүүд нь илэрч гарна гэдэг ийм хүлээлттэй байгаа. За, иргэний нисхийн байгууллага дээр сая нөгөө энэ нефтийн компаниудаас шалтгаалж байгаа нөгөө нислэгийн тарифыг бууруулах чиглэлээр сая засгийн газар шинээр компани байгуулад хамгийн хямд нислэгийн бензин шатгуун нийлүүлэх энэ ажлууд тусдаа хийгдэж байгаа.
За шалгуурын үед бид бол нэлээ өндөр талдаа тавьж байгаа. Өндөр тавьтаа. Өөрөөр хэлбэл шалгуур өөрөөр нэг их 80-аас дээш хэмжээний хөрөнгө оруулна гэдэг нь нэгдүгээр өндөр шалгуур. Хоёрдугаарт тэр комплексыг яг одоо архитектурын хувьд иргэд тэр аялжуулчлаар ирж байгаа хүмүүст одоо тэр сэтгэл ханамжтай байх энэ шалгуураар бид нар хоёр дахь шалгуур хийж байгаа. Бид дээр хэсэг тэр нэг Сингапурын Marina Bay Sands-ийг бүр Сингапурчууд тэр хаяараа сонгон шалгуултанд нь санал өгсөн гэдэг ийм одоо шалгууруудыг бид нар давхар тавьж байгаа гэдэг хэлий. Зөвшөөрлийн хувьд энийг холимоорг байгаа маа. Энэ өөрөө онцгой Заахан гүцэж явуулах юм аа. За Нямбатар сайд гүцэгэд оруулаа. За энэ юуны хувьд бол зөвшөөрлийн хувьтай одоо энтэй холбоод явчих юм бол нийтлэг нөгөө байнга олгогддог зөвшөөрлүүд биш. Энэ нэг удаа л олгогддог зөвшөөрөл учраас засгийн газар өөрөө тэр журмаа батлаад нэг удаа сонгон шалралтаа хийх тэр агуулга нь байя. Хүний хүчин зүйл шалтгааллахгүй тавьж байгаа тэр мөнгөний дүн нийт үнэлгээнийх нь 60% болно. Үлдсэн 40% дээр нь олон нийтээс тэр төслийн концепт үзэл баримтлал дээр нь бид нар санууд авах энэ боломж нээлттэй. За өөрөөгөөжийн үед би тань нэг 2-3 тоо хэлье. Бүгд нарамтх солонгос улс 2.6 тэрбум долларыг энэ бооцоо тоглоомоос татвар хэлбрээр авч байна. Сингапур улс 6 тэрбум Америк долларыг авч байна. 12-оос 22% татвартай. Макао улс 38-аас 39% татвартай нийтдээ 30 тэрбум Америк долларыг татвар хэлбрээр устад авч байна. За Франц улс 10-аас дээш хувийн татвартай байна. Америк нэгдсэн улс 8-аас 5% татвартай. Америк нэгдсэн улс нийт энэ татврын орлогороо 38.6% бүрдүүлж байгаа чихэд. Тэгэхээр энэ бол бидний бүр одоо нилээн тааруу гэсэн нэг жишээ. Би одоо бас гадаад улс орнууд энийг хэлмээр. Зүүн Азийн нэг орн гэхэд нийт зах зээлийн бараг 2% өнөөдөр эзлээд явж байна. Тийм учраас байгуулагдсан улс орн болгонд энэ төсөл нь зөв өргөжөө өгсөн ийм сайн туршлагууд байна гэдгийг танд хэлье. За. Гочоогийн гамбол гүшүүн асуултаа асууя.